Уучлаарай, юм асуучих уу? Яхаа бэ? За. Харанхуй шөнийн дараа ахин нар ингээгээд ингээгээд цэнгэн дүрсэн тарих сэрэж өнөдрийг ануурлаа. Сайн байна уу? Сайн байна уу? Юм асууж болох уу? За, За, хоёрын за амьдралдаа үзчихсэн одоо дуртай цуврал кино юу вэ? Би олон ангитай. Олон ангитай солонгос юм уу? Болно. Mr. Sunshine. Аа, 아파서 슬픈 사랑은 매일 밤이면 Зүгээр л амар гоё л болно. Юу Ямар дүр- видеограф тэр талаасаа гоё байсан шиг. Яна би амар сонирхож байна. Ямар дүрд нь илүү дуртай бол? Ибянгон гээд гол дүр нь гэдэг байхгүй юу? Аа. Тэр нь дуртай. Ягаад? Яагаад гэж юу? Тэр нөгөө хайртай гол дүр нь гэдэг байхгүй юу? Тэрний хатлаа юу ч хамаагүй хийгээд байдаг. Тэр киног хүмүүс үзээд юу одоо ойлгож мэдээсээ тэр талаас нь хараасаа гэж бодож байгаа зүйл байна уу? Тэр нөгөө Солонгос улсын цөөхтэй холбоотой K-drama байхгүй юу? Тэгээд тэр талаасаа ингээд яг биелүүлэхээ хүсэж байгаа юмныхаа төлөө амар олон юм золиослуулдаг тийм процесстэй. Тэгээд тэрийг үзээд бас хүссэн юмныхаа төлөө юу ч хамаагүй хийгээсэй. Ингэсэн тийм мэдрэмж авал гоё юм болоо гэж бодож байна. Аа, зөв. Яа. Таны хувьд Олон ангид нүгсэн тий. тий. Stranger Things юм болов. Аа, за. Эсвэл Black Mirror. Сая сүүлд season гарсан үзсэн. Зүгээр яг нөгөө шинжлэх ухаан ингээд хэтэрхий хөгжгөөр ямар аюултай вэ гэдгийг харуулдаг шүү дээ. Тэгэнгүүт тэр талаас нь бодод үзэнгүүт бас амар зөв, нөгөө талаараа амар сонирхолтой кино санагдсан. The world may think I'm foolish. They can't see you like I can. Гарч байгаа технологи нь бүгд амар сонирхолтой. Нэрээ яг хийж бүтээчгэр ч юм шиг те. Тэгсэн нэ жоохон юм ирээдүг зөгнсөн ч юм шиг. Тэгээд нэг тархины талаар нэг технологи байсан. Тэр нь надад амар сонирхолтой санагдсан. Хүн хүнийг ингээд нэрээ бас ингэж л юм болоо тэгж л юм болоо гэж бүтээсэн да. Аа, зөв. За, баярлалаа. За мэдгүй Breaking Bad гэдэг. Аа, за. Breaking Bad. All that time without a word. Didn't know you'd think that I'd Оо амар сонирхолтой ш. Та нар ч гэсэн үзээрэй. Аа, яг одоо юу гэдэг тэр киноноос хайртай дүр гэдэг ч юм уу? Оо, Jess. Джесс. Jesse Pinkman. How I Met Your Mother юм болов уу? Ситком цувралууд дундаа хамгийн хөөрхөн нь гэж боддог. Ер нь ситком цуврал үзэх дуртай. Зөв. Аль дүрд нь илүү хайртай бол? Гол дүрийн Барни гэдэг. Ягаад? Царайлаг болохоор. Зөв. Та аль season аль ангид нь Ер илүү дуртай нь вэ? season 1 нэгт л хамгийн дуртай дөө. Ер нь season 1-ийн бүх ангит нь. За, окей. Баярлалаа. Баярлалаа. How I Met Your Mother цуврал маань Sky Media-гийн видео сан болоод Go Plus дээр орсон байгаа юм шүү. Үзээрэй. За, сайн байна уу? Өөрийн Сайн, сайн. үзэл дээр орлоо. За, За, тэгээд үзэх дуртай цуврал юу гинэ? Dexter. Яагаад дуртай вэ? Декстер гэдэг хүн алуурчныг алдаг. Тийм үү? Тий, нэг алуурч. Муу нэг алдаг юм уу? Тий. Чи хэдтэй? Би юу? Тий. 13-тай. Тэр чин чи үзэж болохгүй юм шүү зүсмжтэй. Ари тэгээд. Тэгээс чи болохгүй шүү дээ. Яагаад үзтээ? Би зүрхнээс 18-тай байхгүй юу? Аа, за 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 окей окей ойлголоо. Оролцоод баярлалаа. Дурсан ч 1988 гээд бас солонгосын нэг драма байдаг. Тэрийг бас амар үзсэн. Ер нь тэр амар шилдэг юм байна. Тийм. 덜컹거리는 전철을 타고 찾아가는 그 길. Аль дүрд нь илүү хайртай бол Догсон гэдэг байхгүй юу? Тэрэнд нь илүү хайртай. яагаад? Яагаад юм настай төстэй заа штэ санагдаад байдаг байхгүй юу? Тэгэл тийм. Зөв зөв. За, чиний хувьд Би тавсан гэж. таас Аль дүрд нь илүү хайртай вэ? Чан сажин. Ягаад? Амар юм болохоор. За за баярлаа. За яг гоо ситком цуврал гэх юм бол How I Met Your Mother гэдэг цуврал яг нөгөө нэг хүний нэг comfort series гэж байдаг шүү дээ. Яг ингээд нөгөө өдөр тутмын амьдралдаа ингээд зүгээр ардаа телевизтэй тавьчаад үзээддэг тий. Ер нь амар хөгжилтэй хөнгөн тэгээд нөгөө нэг хүмүүс нөгөө нэг өдөр тутмын амьдралын нөгөө нэг үйл явдлыг харуулдаг болохоор амар их ойрхон төсдөг юм уу. Тэр хөгжилтэй болохоор. Миний дуртай жүжигч өөрөө Neil Patrick Harris болохоор баг нэгэн дуртай. Зөв зөв. Нил Патрик Харрисын тухайн одоо цувралын аль хэсгээс одоо илүү аль хэсэгт нь илүү хайртай вэ? Санаанд ч ордог. За яг хоо яг зүгээр хамгийн түрүүнд бууж байгаа нь болохоор нөгөө нэг нөгөө эмэгтэй нөгөө нэг болзоонд ягаад ингээд гинт emergency эрэхтэй байна гэдэг гэсэн чинь тэнгэрээс унахад өвцсөн үү гэдэг Аа, тий, аа. гэсэн. Тэгээ тэр хэсэг бол Зөв зөв. бас хөгжилтэй. Тэр санаанд орж байна да. Зөв зөв. Sky Media video сан тэгээ Go Plus дотор орсон байгаа юм билээ шүү. Аа, за. Тий. За, Дахин дахин үзээрэй. Үзнэ. За баярлалаа. Дахиад нэг анги. Чиний ер нь үзсэн хамгийн гоё цуврал юу? Миний үзчихсэн гоё цуврал эхнэрээ өрх. 왜 너는 나를 만나서 왜 나를 아프게만 해 내 모든 걸 다 주는데 왜 나를 Би өөрийгөө шинэ эрийн мэт мэдэрдэг болохоор. Аа. Би тэгтээ нэрнгээсээ шинэ эрийн үхдэг хэсэг дээр үхтлээ уйлж байсан. Тий. Одоо үзсэн бэ? Үзэгчдийн үзсэн. Үзэгчдийн хүсэлтээр бараг насаараа л үзэж амьдарч байна да. Сүүлд Wednesday үзсэн. Ер нь бол хөөхөн болохоор тэгэл үзэн бүтэл гоё л байдаг шүү дээ. Аль дүрд нь илүү хайртай? Тэгээ Жена өртөг шүү дээ тий. За за окей. За, за, Баярлалаа. Онц. Сайн байна уу? Юм асууж болох уу? За. За. Таны амьдралдаа үзчихсэн дуртай одоо тийм цуврал кино юу байна? Олон ангитай. Тэгэхгүй би кино сонирхдаггүй шүү дээ. Тийм үү? Кино үздэг. Нэг удаа кино үзэж байгаагүй юм уу? Гэхдээ үздэг л дээ. Гэхдээ ер нь бол нэг тийм хобби байхгүй. Аа. Ямар ч уу? Тий. Ер нь үзчихсэн гоё юм гэдэг шүү дээ. Нэг өдөр үзэл тэгэл нэг маргааш наа ичдэг шүү дээ. Тийм үү? Санахгүй юм уу? Санахгүй наа. За. За гот л ах та. Гот. Гото. Ягаад дуртай вэ? Угаасаа тэгээ зохиол нь ч тэр юм ч тэг. Шимтэж үзчихсэн. Arcane л байна да. Masterpiece шүү дээ. Ер нь бол Аль дүрд нь илүү хайртай вэ? Jinx. Jinx. Ягаад? Bipolar syndrome. Тэр киноноос мартагддаггүй тийм хэсэг байна уу? Ер нь дуунууд нь амар гоё их юм уу. Тэгээ сценарио, ямар өнцгөөс ямар кадр дарах, арт нь бэкграундын дуунууд ер нь тэгэл ер нь бол яг тийм зураг авалтын талаас нь их хардаг гэх үү. Зүгээр л үзэх өгүүлэг нь утга нь контент нь биш те. Тэгэхээр өнгөнүүд, катсинууд ч юм уу тэр chemistry гоё гэх юм уу. Юу л юм да. Солонгос Crash Landing юм. 너를 기다려 need you all the time 아무 말도 전하지 못해 Стори нь гоё шүү дээ. Аль дүрд нь илүү дуртай бол? Эмэгтэй нэр нь юм бэл. Үзэсгэлэнтэй тий. Нэг жоохон юу л та би ер нь sci-fi чиглэлийн юм дуртай байхгүй. Тэгэхээр нэг хүмүүс нэг зөвлөд тахаар мэдгүй л байна л да. Юу гээд нэг киноогоо. Юу? Юу ингээд American serial байхгүй юу? Ясны цаартай болохоор. Гэтэ ер нь бол надад таалагддаг тийм. Яг аль дүрэн гэдэг ч юм уу? Гол дүрийн эрэгтэй л дээ тэр нь жоохон нөгөө psychopath аларч байхгүй. Аа. Яг хүмүүсийг юу ойлгосоо гэж хүсэж чинь тэр киноноос. Тэрнээс үү, тийм ер нь нэг хүнтэй уулзахдаа танилцахдаа хүнээ сайн судлаарай л гэмээр эмэгтэйчүүдийг ялангуяа. Тэрнээс Цуврал олон ангит уу? Тий. Эхнэр өрх гэлээ. Ягаад дуртай вэ? Сонирхолтой шүү дээ. Эмээтэй үздэгс болохоор ер нь амар хөөрхөн байдаг гэсэн юм аа. Аа. Аль дүрд нь илүү дуртай бол? Аа, шинэ эрий гэж орлоод идэх юм бэлээ. Манай Шинэ нөгөөдөг чинь Аа, күүнж. А тий күүнж дуртай байсан. Толгоноос чинь юм мартагддаггүй хэсэг байна уу? Нөгөө нэг хөөрхий шин эрий илүүтэй далайн эрэг дээр нэг юм зогсоод яг ингэ нөгөө канцертэй байж идэг та. Тэгээд яг ингэ нэг амьдралын учрал байлдаг. Ер нь яг тэр хэсэг дээр л хүн ер нь нөгөө юу ч болж магадгүй тэгэл Эргэн тойрныхондоо сайн андар гэдэг хэсэг нь л надад амар тод үлдсэн юм санагдсан шүү дээ. Зөв зөв. Баярлаа. Хоёулаа ижилхэн юм байна. Аа, Аа, тийм ээ. За. За за, тийм хүн чи. Цувралын эхний ангид Барни Тедэд хэдэн арга зааж өгнө. Статистик. Нью-Йоркийн үдшилэг бүрдээ хэний дэрснээ ч мэддэггүй эмэгтэйчүүд байдаг. Барни тэгж бодохгүй байна. Хайж байна. Хайж байна. Чи ч тэнийг юм аа. Байг өнөллөө. Эндээс таньд хүн бий юу? Байхгүй. Тавглаад өглөө. Сайхан хооллоорой. Ээжтэй чинь учирсан түүх.